참 다카르고. юуны чинь яагач гүйж хийн гэсэн хин чамаг хийн болгосон цаа тайван байл да би одоо тайван байхаар байна уу хин чамаг ийм болгосон хүн хийм бэ би тэрний зүгээр өнгөрөхгүй үгүй зүгээр дуугүй би сайн байгаа ямар юмний сайн байх юм ямар яшигтай юм бэ чи урд нь суугаад өгөлтөө бүхүрд би цохон үндгэн царайны хэмч болчих гэж тийм болохоор Инхэд монтаг хайцсан. Кабан таку? Дадлах инхээр авчихсан. Дадлага? Тийм ээ. Ихэнх төгсөгчд бүгд дадлах хийдэг юм. Тийм. Юу юм бэ? Зарим юм уу? Миний ихтэй яг адилхан байгаа биз. Яа. Антаг. Энэ их гоё байгаа биз дээ. Энэ бир жаахан тэжээл эмчгүй ийм том болох гээд байна даа. Энэ бүхэн хайрмаар байна уу? Хайрч дуусгараа чамд өгөхгүй дээ. Энэ чинь хамтдаа болно даа. Тэр хажих ч юм бол. Тамэрлэн үү? Мамаа юу захиалах уу? Юу? Хамгийн анхтагаас нь болон доо. А шоги юу? Дүр хэлэгэрэ. Кимчитэй шүл хийхдээ чинжүү хийгэрэ. Намаа кимчитэй шүл хийх гэж байгааг чи яаж мэддэг вэ? Энд сар гарав түрээслэхэд хэд байдаг юм болоо? Яасан гинэ? Их үнтэй. Их үнтэй байх тийм үү? Их хэд хэцүү юм. Их амтай юм гэж? Юу? Яагаад идэхгүй байгаа юм бэ? За. Та идэхгүй байна уу? Үгүй л дээ. Ямар ч гэсэн идээд үзэлт. Чо. Таны Гэндэ. Би Чонгай. Хэр зүгээр үү? Сирэньо. Үнэн дээ. Яг их тэнгэрийн гэлж байхгүй юу? Тэнгэрийн элчээ? Чимээгүй. Энэ бүгд нууц шүү. Би зөвхөн чамтал хэлээ маарай жүрэн гораагүй юу. Ерөн та эмчлүүлэх хэрэгтэй юм биш үү? Одоо л ирж байгаа юм уу? Юу юм? Апа юу? Авахын юм надаа. Өнөөдөр гэрээ зэрлж байгаад оллоо. Кронгол боор боо. Ягаад наад юм надаа зүгдэв? Хоньягата фориод. Утан гаргаж хай.
онтага. Онтага. А үн хүүдээ илэм үзүүлэх үү? Юу? Ямар хэлбэ? А үн чамд тамиг татанга үзүүлэх л дээ. Нэрээ юу? За сайн хараарай. Яа! Хүүх! Ямар гоё юм бэ? Эх хэсэн юм байгаа үз? Ава? Од гаргаад өгөөч. Юу? Одоо? Тийм ээ, од. Ойлголоо. Ер нь байна шүү дээ. Энэ од ч нэ ойртод ирвэл харагддгийг. Нааш минь нөхөө. За, сайн хараарай. Од бүм байгаа үз? Одлаа ирээд. Одлаа ирсэн байх дээ. Унтаг. Миний хөө. Аа үн өнөөдрөөс эхэлж мантуу яаж хийхийг сурсан. Хутаа хийж байгаа болохоор тийм сайн болоогүй л дээ. Энэ мэдлэг их хэрэгтэй. Аа үн эндээс гараад өдөр хоногийг их сайн өнгөрөнө. Чи аавда хамгийн сүүлч удаа итгэвэл хавна бүхнийг чадна. Монтага. Аавн ийм сайхан хүүтэй гэж бодохоор их сэтгэл хангалуун байдаг юм шүү. Кинонд яг имсгэл гардаг шүү дээ. Ястай янзтай. Нин зайлгнууд ээ. Би очиж байна. Дунхун. Чи одоо завтай юу? Яасан? Манад очио. Манай ээ чамайг хармаар байна гэсэн. Одоо завгүй. Ээлдээ манад очий л дөө. Би дургу байгаад биш ээ. Надад одоо ямар ч бэлтгэл алгагүй шүү дээ. Тиймээс би дараа нь танаад зочлио. Ойлгож байна уу? Тэгээд яг хэзээ юм бэ? Харин тэгээд дараа нь зочлио л дээ. Болно үсттэй. Ой, камчага. Хүн зочиочих юм мэдэрл чинь. Сайн уу? Яг ч ирсэн. Ох. Энд үнэхээр давгүй шүү. Компьютер тоглоом сайхан шүү. Би ч гэсэн үзнэ. Заад. Айлгалта найзуудаа. За мэдлээ л дээ. Ядрагатай таамт би энэ. Зайл хурдлал. Антага. Энийг яаж эхлүүлдэг вэ? Наа тажид байгаа төвчлөрийг дарчаач тий. Хажууд байгаа юм уу? Чи тэй юу? Шууд тайв юм болов? Бондаа антага. 200 фон болох уу? Юу? Совлогч аа. 513 дугаар өрөөний кими онжээ өвчтөнг шалгасан уу? Юу? Нэр тийм шүү дээ. Намайг өвчлээрээ. Тэгэхээр та тэр өвчтөнг үнэхээр шалгааг үү гэсэн үг үү? Боёо. Яасан бэ? Та намайг ямар их айлгасан гэж бодно? Олцглоо.